Хүний дэд хиймэр ханагар бахаргал ах та гэсэн хүндэтгэд ах Батагийн баян тогтогтой гэсэн эрхэмдэд хүндэтгэлийг зариулан уламжлал хаар залгаж байгаа. Дөө төмөн дэмбэрд болон түүний гэр бүлээс гэсэн эрхэмдэд хүндэтгэл бэлэг мэндчлэгээ. Золоог гişгэж төрсөн юм болохоор Баян самбараа үнсээ хороо мэндийг хүргэе. Баян тогтох гэж хүн байна уу? Байна. За яриулаад өгөөч та. Баян самбараа уу сайхан намарч байна уу? Сайхан дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэж юуны юм танд орчлон хорвоод хүмүүн зайг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдргал халуун баярын мэндийг хүргье. Цагийн төвлөг сэтгэлийн цацал утастай мэдээлэлгээс тантайгаа холбогдож байгаамаа танд мэдээлэлгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Хүүхдүүдээс бол багтаа. Чия үгүй байна. Уул шиг нөмөртэй, өөчөө сайхан сэтгэлтэй, аавын удмыг залгамжлагч ард минь төшиг тулгууруулсан ах минь ээ. Дүү бид нараас хариу нэхээгүй, ядарч байна гэж гомдол нэхээгүй. Унаж бүдэрч явхад үргэлж дэргэж төшиж тулж явдаг. Биднийхэн бахаргал ах та орчлон хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсч гэр бүлд наас чирэг дөрвөлг хамжилт бүтээлийн дээдийг өрөөж эрхэм дэлгэр ах та энэ ертөнцөд ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Мөн хүсийн оржлонгийн мөч үгнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүсэл чинь биелэн бадарч мөнхөд хорвогийн мөчврийг хожин жаргаж явахын хосгүй дэлгэр өрөөдийг хүний дэд ах та ерөн хүсье. Ахыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Ах та маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн мэндэ ахаа гэж таны үргэлжлэл дүү төмөн дэмбэрэл болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл ирсэн байна. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа эрхэм сайхан дүүнер та дүүгийнхээ гэр бүл зориулж идэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. Дүүнертэй ажиргал амьдрсан хамгийн сайхан ажлын өндөр амжилт хүсье дөө. За тэгэлгүй яах вэ? Тэгээд ах та нэгэн сайхан дуун цацлыг дүүнераас нь хүндэтгэн дээдлэн зориулсан байна шүү. Та мань харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Үгийн дээдэр хөрөй өргөл жаргаж яваарай хаа. Сэтгэлийн дээдэр хөрөй сансан бөхөн тань бэлэг. Харсан тэнгэр тань вэж даасан тэнгэр тань дүшиг үйлснөөдөө үргэлж хиймэр та. Үеийн үед жаргаж явахын өрөөдийг хүний дээд ах та хөрөй хайртай шүү ах та дүүнэр. Золоог гişгэж төрсөн юм болохоор Заяам үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд өссөн юм болохоор алтан дэлхий алганд багтдаг шүү. Нөмөртөн жаргаж эцгийн энтэй хайранд тань энийхэн орчлон бүдэм байдаг шүү. Ах минь ороод өгсөх амьдралын угчаа ухаарл хайрл гэж эжим өгчдөө алдж унахын алинч байлаа гээд аргадж зэмсэн түшиг ах минь нөмөртөн жаргаж эцгийн энтэй хайранд тань энийхэн орчлон бүдэм байдаг шүү. Ах минь
гаргасан ахын нөмөр алганы амтаар аргадсан ухааны нөмөр алдаж явхад төшсөн амьдралын нөмөр алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Бид ахтай хон, бид азтай хүмүүс. Андуу ташаа явахад зэмлэж залгаах байдэн дэвэ. Адгаж зөрүүдэлбэл алганы амт үзүүрх ах байдэн дэвэ. Алдаж энтэхэд учирлаж ухааруулах ах байдэн дэвэ. Арга баран өрөвдөд аргадаж тайтгаруулах ах байдэн дэвэ. Айхтар өвдөж шаналхад асар чэнэрх ах бидэн дэвэ. Айж дүгшгэд минь илгэндээ наах ах бидэн дэвэ. Азата одоотой явахад баярлаж багтаах ах бидэн дэвэ. Бардам давилын явахад ухаанаараа дарах ах бидэнд дэвэ шүү. Ахтай байх аз жаргал. Энэ хорвогийн хамгийн том танзаглал гэдгийг мэдрүүлж чаддаг шүү ахаа. Ингэртэн хэлж өссөн юм болохоор эцэг шөнөөрн өнрийг нь сандагсан эргэх хорвоод дүүдэлвэх исон элэгэн холбоотой хангар ах минь дээ намуртэн жаргаж мөрөн нэрхэдэхэд наран хүртэн орхон ах минь эцгийн энтэй хайранд тань энийхэн орчлон бүлээн байдаг шүү ах минь намуртэн жаргаж мөрөн нэрхэдэхэд наран хүртэн орхон ах минь эцгийн энтэй хайранд тань энийхэн орчлон бүлээн байдаг шүү ах минь Яарчлан хорвогийн хамгийн дэгш тансаг жаргал бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл дөрөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмдэн ахтаа ахыхаа амьдрал гэр бүл дөрөн зориулсан эрхэмсэг дүүдэртэн дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг гэр бүлийг ээл хайртай бүхэнд нүндэтгэн өрөөн хүсье.